Монголчуудын хүн амын талаас илүү хувийн гэр хороололт амьдарч байна. Тэдэнд хотын төвдөө багширсан тансаг дэлгүүр, үнтэй зоогийн газраар үйлчлүүлэн гэдэг холын мөрөөдөл болж. Өнөө маргаашаа болгон ам зуух тэдний амжиргаа өдөр ирэх тусам доошлсоор байна. Тэгэхээр манай сургуулийн хэсэг захын гэр хорооллын жижиг хүнсний дэлгүүрт ард иргэдийн худалдаа авах чадвар ямар байгаа, худалдаа авалт ямар байгаа гэсэн хугацаанд ажиглал зогслоо. Тэгэхээр яг нэг жилийн өмнө иргэдийн амьдрал ямар байна гэдэг сургуулийг хийгээд явж байхад иргэд хүнсний бүтээгдэхүүнээ килограммаар нь авдаг зур зурагтай байсан. Харин өнөөдөр иргэд гурил бодаа төмс мах зэргийг бол килограммаар нь авч чадхаа байчжээ. Хүний наад захын хэрэгцээ болсон энэ хүнсний бүтээгдэхүүнүүдийг иргэд өнөөдөр граммлаж авдаг болсон байна. Үзэгч та бүхэн хилэн дээр байгаа махыг харж байгаа их 360 грамм мах байгаа 2600 төгрөгийн үнэтэй. За мөн түнчлэн ногоо хүнсний ногоогоо бол иргэд бас граммлаж авдаг болсон байна. Энэ дотор бол 1 ширхэг ловон, 3 ширхэг төмс, 1 сонгон байгаа. Нийлээд 1000 гарын төгрөгийн үнэтэй. За мэдээж гурил юм уу будаагаар энийг жирүүлэх нь тодорхой. 1 кг гурил юм уу хагас ил будаа авахад 1400 орчим төгрөгийн үнэтэй болж байна. Ингээд бодохоор 1 айл оройныхоо хоол хүнсэнд 50,000 төгрөг, 60,000 төгрөгөөр зарцуулж байна. Гэр хорооллын жижиг дэлгүүр бүрийн дүр зураг энэ. Эрэгдэн худалдан авах чадваргүй тул лангу дүүрэн бараа татах боломжгүй. Ихээр бараа татлаа гэхэд зарагдахгүй, муудах, хугацаа дуусах эрсдэлтэй тул дэлгүүрийн эздэж бараагаа ширхэхгээр нь килограммаар навч цааш эрэгддээ граммлан зарж байна. Бүтэн хил байтугай хагас хилээр авч чадхаа байсан шүү. Тэр байтугай тэр удаа тоос илсэн чихрийг бол граммаар асуух шишээтэй бас болж өгвөл талхыгч бараг талах, таллаа зарах гэхгээд байгаа юм чинь бид нар бол арайч талзаар чадахгүй маа. Гэхдээ бас усууд бол өдөрт бараг нэг талх авч хийж чадахгүй байл байна. Тэгээд зөвхөн тэтгэвэр группээр амьдардаг усууд бол өдөрт бол нэг өдөр байхгүй хэдэн өдөр л хосон хонж авах хаа гэж бодож юм би бол. Олон жил дэлгүүр ажилласан энэ жил ялангуяа сүүлийн нэг хэдэн сар эрс муудчлаа. Орлого бол худалдан авах чадвар бол бараг байхгүй болж байна дээ. Тэгэхээр иргэд худалдан авалт нь муудаад ирэхээр танайхаас бараа талт чи яаж вэ? Ий, өдөр тутмын өдрийн гүйлгээ муудаад тэгээд бараа гүйлгээ муудаад эхлэнгүүт нь бэлэн мөнгө байхгүй болохоор бараа талт бас л муудна. Бэлэн мөнгөөр бүх юм бэлэн мөнгөөр ирдэг болохоор тэгээд өдрийн орсон баг зэргийн мөнгөөрөө бас тэгээд тийм сайн юу бараа татсан авалт бол байхгүй болчихж байгаа л та бараг. Одоо бид нараас бараа худалдан авах хүнээс илүү бараа зарж борлуулах хүн их орж ирж байна. Зээлэр та ер нь бараа олгож гинүү дээтлэн хүн зээл авахд хэдэн төгрөгөөр зээл авч? Аа бараг нэг 5 хүн орж ирлээ гэхэд бараг 3 зээл авах гээл орж ирнэ. Тэгээд зээл одоо зарим хүнд өгөхгүй байж болохгүй өгийгээд заримдаа өгдөг. Гэхдээ бол тэр мөнгө чинь мод орж ирэхгүй бараг зээл өгч чадахгүй байгаа юм чинь. Зээл өг зарим хүнд бол арахгүй ирэхэд өгдөг юм аа хүүхэд нь уйлаа тэгээд ингээд энэ хоолгүй байна гэхээр бас өөхөөс арахгүй өрөвдөө тэгээд өөх юм тэгээд тэд нар бас сайлангаа сайлангийн хооронд амьдран зарим зээлээр амьдарч байгаа болохоор өрөөс бэлэн мөнгө байхгүй болсод бол имэрхүүл байна хэцүү байна амьдрал бол. Хоёрдогч түүхийн эдийн засгийг бараад болон түүцэн нээсэн залуугийн өдрийн орлого нь 50-60 мянга л байдаг. 20% нь өөрийнх нь цэвэр ашиг гэж байгаа. Шил лааз төмөр хувцар тушаасан гэрэгэд хажуугийн түүснээс нь хонгийн хоолны материалаа залгуулад оройдоо гэрийн зүг явна. Тэгэхээр ер нь бол захын гэр хороолт дондор том дэлгүүрүүд гэхээс илүүтэй танайх шиг юм жижиг түүцнүүд маш их байдаг юм байна л да. Тэгэхээр иргэд ер нь орж ирээд дийлэхдээ ямар ямар бараа авах вэ? Хоёр зургаад хүнс хэрэглэнэ л гэж шүү дээ. Ер нь олон хилээр нь энтер авч чадах уу? Олон одоо сүүлийн үед бол эрс хямрал нөлөөлөд том олон хилээр нь хүн бараг авах зээлтэй өрөө гэсэн хүмүүс л орж ирж байна. Чи ер нь зээл өгдөг үү? Зээл тодорхой хэмжээний зээл өгдөг үү? Ер нь бол тосыг граммлж авдаг ч юм уу эсвэл лисэн сахар будааг хагас хилээр нь авдаг энэ төр гэдэг юм лээ. Танахад яг тэгж авдаг тохиолдол байх уу? Байлгүй. Тэгж авч байгаа шүү дээ. Тос юугээр нь бүтэн өгөр нь авч чадахгүй шүү дээ. Граммын тос тэгээд хагас хилмэлээр нь авч байгаа шүү дээ. 100 грамм тос ийм байх уу? 100 грамм тос 300. Монголчуудын амьдралын нийтлэг дүр зураг ийм л байна. Сонгуульд өгч, амнаасаа шарт ос шиг үг цуулан, айл бүр танилцуулга бусдаар тараалгаж, өөрсдөө хэвлэл мэдээллийн хэрэгслэр бэлэнцэтгэн ярьж суугаа нэр дэвшигчд нэг удаа хотын захын дэлгүүрт бидэн шиг 30 минут зогсоод үзээрэй. Иргэдийн амьдралаа таанар бодитоор харж, ирэх жилүүдэд юу хийхээ мэдэх болно.